وسام جت أخو سما إن منا برون أنا قد هم جند هم يعطون تميتة قتلت من خصوصاً تعلم تاو من خصوصاً ناين تعلم أنا تد تمن تميني باير كيتش ممكن بودا شغل نجسين جي متى أرتمان زاي نو تد تأخون قدين ساو نو تكونغو تاتسين رو زاي إن كتشو تنو تقدك إيم ومس زاي نو تد هم خين رو Монголын алтан хөхийн нуруу хоёрын дунд Монголын 33 говийн бүх шинж үрдсэн одоо юм жижигхэн одоо говь нутаг энд бол одоо тамаа ингэж үрчдэгээс тэмээ бол одоо энэ говь амгаас за мөн ханы хэцэн хөрөнгөний удам энэ одоо өгшөө өгшөө сайжруулж нэг жилд гэхэд л 16 буур авчирж ирсэн юм нутаг замын зэрэгтэй ховд аймгийн дөрвөн сум бол бас 5-6 мянган тэмээтэй ийм сум за энд бол одоо бас тэмээнийхээ үржил ухсааг сайжруулахын тулд одоо анхаарч ажилладаг юм уу. За энд бол одоо тэмээний жагсаал явж байгаа. Энэ бол одоо тийм урд хажид үзэгтэйгүй юм санам. Үзүүлбэр одоо энд болж ард иргэдэн их баярлаж бахархаж байгаа. За энд бол одоо тэмээний уралдааныг бол хуучин энэ манай нэгдсэн юм дэгүй эвлэг хамгаалах газрын нервар ажиллаж байсан Сүхбаатар гэж хүн энэ бол одоо сартуул хүн Сүхбаатар Баава гэж ихэнхэн хэлдэг байсан. Энийг хөө Хэмэрсэн гэдэг одоо залуу энийг бол 13 дахь жилдээ цагаа явуулж байгаа гэж ингэж ярьж байгаа. Энэ тэмээний уралдаан тэмцээнийг өнөө жил өөр юм биеэр ирсэн. Бага энэ хүн бол одоо бас таа хүн мэднэ манай үзэгчд энэ архиран амралтны одоо 50% хөрмөрөлт хийсэн. За мөн одоо хэцүү хадны жуулчлалын гадрыг одоо бий болгож байгуулсан байгаа юм хүн байгаа юм аа. Тэгээд одоо Хэмэрсэн мөн одоо завхан самын цэцгэрхэн тамгын газартай хамтарч энэ тэмээний уралдааныг энд тэмээний баярыг зохион байгуулдаг. За энд бол тэмээний уралдаан болно. За одоо сайхан хосууд шалгаруулан тэмээтэй. За мөн одоо бүх хатэмцээнүүд ингэж энэ наадмын хөвөр үргэлжлэн таа бүхэнд хүрэх юм аа. А таа бүхэн санаж байгаа өнгөрсөн бүгэл 1-р сард бид нэр завхны уралдаануудын хөтөлд сайхан буур шалгаруулах уралдааныг бас одоо төрүүлж байсан. Мөн одоо тэмээний уралдаан бас энэ давхар явсан. Энэ бол арийн сумууд одоо оролцсон ийм уралдаан байсан. За энэ өнөөдрийн энэ тэмээний баярт бол Ховд аймгийн Дөргөн сум, Завхан аймгийн Дөрвөлжин, Ургамал сум, за мөн Увсай аймгийн одоо Завхан, Наранбулаг гэсэн одоо ийм сумуудын тэмээнүүд тэмээд одоо ирж энд одоо энэ баярт оролцож байна. Ингээд одоо багууд өөрснийхөө эмблем тугтал байгаа гэж одоо өөрөөр хэлбэл гадар гадраас ирсэн багууд баригадуудад өөрөөр хэлбэл баг болж орж байгаа юм гэсэнтэй 6 баг өссөн баг хаадаа тийм ээ 150 гаруй одоо тэмээний одоо энэ хөлцөрсөн цугласан. За энэ 150 тэмээд бол одоо өөрөөр хэлбэл шилдэг одоо угсал угсаа гаруй сайтай одоо өөрөөр хэлбэл ийм тэмээнүүд бүр түүхэнд ярьдаг 1910-ад оны үед юм уу 1900-ад оны үед юм уу Дамын гэгэний одоо улаан тэмээ гэж одоогийн Гоал Баян Хонгор аймгийн Баян Гов Баян Лиг сумуудаас тэр Дамын гэгэний нутгаас энэ тэмээ авчирч одоо өсгөж өржүүлж ирсэн юм боломжтой нутаг энэ одоо сайхан сайхан шилдэг сайхан тэмээнүүд нь энд хөрөн цуулсан байгаа. За мөн Улаанбаатар хотоос за Дархан Эрдэнтеэс одоо хүмүүс ирсэн байна. Мөн одоо энэ нутгаас бас нөөж Хинтэй аймгийн Дархан суманд ажиллаж байгаа, амьдарч байгаа гэсэн. А тэнд бас одоо олон төрүүлсэн ийм хурдан тэмээнийд ирсэн байгаа. За мөн энэ баярын үеэр одоо бас олон баярт Зохио аймгийн Ургамал сумаас төрүүлж ирсэн тэмээнүүд. За энд одоо 87 нас савлж байгаа Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Шагдар Сурнгаа хурдан тэмээнүүд гээд энэ гадар гадрын хурдан тэмээнүүд одоо энд ирсэн. Энэ бол одоо өөрөөр хэлбэл бүсийн одоо тийм уралдаан шилдэг одоо уралдаан боллоо гэж хэлэхэд
илүүдэхгүй ийм сайхан наадам болж байна. За мөн одоо аймгийн ойр төвчмчгийн чатрын уран бүтээлчид одоо энд бас хөрөлцөж ажид угаар өгсөн энэ баярын нээлтэнд за мөн Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Болор одоо энд хамт яваа хүмүүсийнхаа хамт ирж одоо дуулж энэ наадамд бас ажид угаар өгснө хэлэхэд илүүдэхгүй за. За өнөө жилийн Тэмээний баярын тухайд манай өвөл маш сайхан болсон. Малчт маань өнтөө дарган гарсан. За тэгээд Ховд аймгийн Дөргөн мянгад Усны өлгийн өмнө Гов Цавхаа аймгийн Ургамал Дөрвөлжин гээд за тэгээд дээр нь Улаанбаатар хотын нутгийн зөвлөлөөс зохион байгуулж байгаа нутгийн зөвлөлийн дарга Кэмерсон тэдний аав одоо Сүхбаатарын нэрэмжит болгон зохион байгуулад 13 дахь жилдээ зохион байгуулж байна. А мөн энэ Тэмээний баярт Улаанбаатарын жоч төлөөлөгчд за Монголын үндэсний телевиз аймгийн MBC телевиз за тэгээд Усны хөгжим драмын театрын хамт олон за Улаанбаатар хотоос соёлын тэргүүний ажилтан 5 дуучин ирсэн байгаа. За зэрэгэлдээ сумуудын хүмүүс чоч төлөөлөгч төгтөгээр Тэмээний баяр болж байна. Мөн нэг онцлог нь гэвэл өнөө жил бид Тэмээнийхээ баяраар сумаа тойрсон парад жагсаал гэдэг болсон. За энэ бол бас маш их онцлог зүйл гэж үзэж байна. Бид бол Тэмээгээрээ бахархаж, Тэмээнийхээ ашиг шимийг гүртэж, Тэмээ гэдгээ Монгол улстай төдөгөө дэлхийн нийтэд одоо дүгэж, энэ одоо брэнд болсон тавуушиг малынхаа нэгээр одоо завхан суманд хамгийн их тохиромжтой энэ Тэмээгээрээ бахархаж тэр Тэмээнийхээ баярыг жил бүр уламжлалгын тэмдэглэдэг байгаа. За энэ жилийн Тэмээний наадам бол бас онцлог сайхан болж байна. Хамгийн гол нь одоо манай завхан суманд бол энэ үйл бол намар шиг сайхан өвөл болоод бүх мал зүргийн их онц харган сайхан орсон мачтны өрөө нуруу тэнгэр сайхан он жил болсон байна. Ингээд энэ жилийн Тэмээний наадмыг бол манай аавын нэрмжит ер нь манай миний аавын нэрмжит болгож анхнаас нь явуулж хэлсэн юм. Ингээд Усны аймгийн Завхан сумын засаг дарга түүний хамгийн газархантай хамтарч жил болгон аавынхаа нэрмж Тэмээний наадам явуулдаг. Энэ жилийн наадам бол урд урдын жилийнээс арай онцлог өргөн дэлгэр сайхан болж байна. Яагаад гэвэл одоо энэ 1973 онд одоо манай Усны аймгийн Завхан сум анх Төмөн Тэмээний баяр хийж байхдаа ингэж Тэмээний парад явж исэн тийм түүх байдгийн юм лээ. А энэ жил бол бас Тэмээний парад явуулаад ингээд энэ үйл ажиллагааг хийж байгаа нь бол бас цаанаа их энэ хүмүүсийн сэтгэл санаа энэ юунд их сайхан нөлөөж байна. Энд бол бас хажуу аймгийн олон аймаг сумын дарга нар төлөөлөгчд ирсэн байна. Эдгээр бол өөр өөр ха тэмээг уйд цайгаад ингээд ирсэнд бол бас их сэтгэл бахархалтай байна. Ингээд энэ жилийн наадам бол одоо манай энд бол Тэмээний уралдаанаас адна одоо бүхэд тэмцэн бас гоё ганган хос өдрийг шалгаруулж тэмцээнүүд зохион байгуулж явуулдаг юм. Ингээд энэ жилийн наадам бол өргөн дэлгэр сайхан болж байгаа гэж сэтгэл таатал байна. Аа Тэмээний баяр гоё болж байна. Манай хатаа удаадараа ингэж хийдэг энэ хотын бизнес Кэмерсон гэдэг хүмүүсд ингэж жилд нэг баярлалдаг юм аа. Өдрийнх бүр гоё сайхан одоо олон Тэмээний хараатай Энэ байгаль дэлхий сайхан Тэмээний хараад эхлээ хорлдооны баярын эхлэлд үйл ажиллагаа их сайхан болж байна. Эрен сэрте одоо танаар аймгаас ирээд ингээд чи хотоос ирж өтж байгаа. Энэ Тэмээний үйл ажиллагаа сайхан болж байна. Одоо чааштай хордон Тэмээгийн болоо хордон Тэмээ одоо энэ дотроос нэг шалгар тэрийг харахад илдэж байна. Одоо сайхан боллоо. Та нарт их баярлалаа. За Монгол улсын ардын уран зохиолч онцгийн бадарчин сайхан шүлэг санаанд орж байна тийм ээ гэдэг амтин 5 шуу мал ийм нэг тийм ээ гэдэг амтин тал хангаа говь гурвууд нутагт минь амьдэрдэг тийм ээ гэдэг амтин 5 төв нутгаас манад илүүтэй би гэж сайхан шүлгэлсэн байдаг за энэ хэд одоо энэ Тэмээний баяр ингэж энэ хүн нэгдэж одоо уралдаанд нэг замд гарч байна аа. Дөрвөлжингийн хөрөнд тийм ээ гарлаа. Бол хасч байгаа. Мантхагийн явтам гарлаа. Мантхагийн явтам гарлаа. Яа, киний ачааны удаан гарлаа. Явдаг юм уу явлаа.
надага хартын ажиг хартын ба гарла. Ингээд уралж байгаа үед тавраад ихлээр яах вэ? Саарах уу? Саарна. Тэмээ ингээд тавраад ахлаа явдлаа алдаад байдаг. Өөрөөр хүчин сунгаал. Аа тий, захан жигжигхэн шиг нэг тэмдэл яваад байсан тийм ээ болоод хол явна л да. Тэмээ ингээд тавраад ахлаа нэг хүчин саарад. Тэгээ одоо тэр дөрөвдөр яваад тийм ээ болоод тавраад байна л да. Тэнэ явж энэ тэнжээний улаанагчтай. За жодооч жоохон саарад арын тэмээд ажиглая. Арын тэмээнийхээ аяг авъя. За тэмээд. За энэ олц отхон бүтэ олц үтэн гөхтэмэ гэдэг улаан тэмээ гэдэг тийм ээ. Явлаа. Ханис. Тэн 10 таар явж гин. За сүрхий явлаа одоо энэ. 8 эсрүү чарж гин. Нийтээ 50 гаруй 50 гаруй тэмээ оруулсан. 50 тэмээ оруулсан. Энэ бол Овс аймгийн Завхал сум, за Наран бодог, за Зохион аймгийн Зохионгийн ургуун дөрвөлжин, Ховдын дөрвөлжин, Ховдын дөрвөлжин юм уу сумуудын одоо нэртэй хурдан тэмээд одоо энд оруулж байгаа юм байна. Энэ уралдаан бол 13 удагчтай одоо зохион байгуулагч байгаа. За энэ уралдааныг Сүхбаатарын Хэмрсан гэдэг одоо энэ Овс аймгийн Завхал сумын нутгийн зөвлөлийн дарга одоо ивент гэж явуулдаг юм учраас та. За ингээд эхний тэмээд одоо тэр манай нэгэн тасарсан юм байдалтай. За бид бол одоо дунд хэсгийг барьж байгаа тийм ээ. Энд ойрхон таних тэмээд та бүхний одоо мэдхээр. Нэмэгийн гөхтмэй энэ юмаа. Тэр гөхтмэй тэр явна. Тэр гөхтмэй одоо хүзүү ингээд их доор доор хүзүүтэй явж байгаа. Энэ бол одоо хол явна гэсэн. Аа явна л гэсэн. Хүзүүгээ сунгаад агцсан л одоо тийм ээ. Сайн явна. Энэ бас унах унж байгаа хүмүүсийн бас туршлага. Энд тэр одоо нэг хурд морьонд хөөгдөж гэх шиг бас яг л тийм авьяас шаардсан шүү дээ. За за эхний дөрвөн тэмээн дээр очих уу? За тэгье. Сайн одоо Монголын өмсөний төлөөсөө гараг студийн төсөрсөн бич байгаа бидний урт тавьж байгаа цагаан машин бол одоо гараг студийн машин байна. Тэмээ одоо хурдан гэдэг нь энэ юу биеийнхээ жижиг одоо тур багтаа гэх үү? Энэ шалтгааллахгүй юу? Ер нь шалтгааллахгүй дээ. Ер нь тэмээ бол гол нь хөдөлгөөний хурднаар. Тэгээд тэмээд тэнхэл хөдөлгөөний хурд нь тэр хоёроо л ер нь бүх юмараа авна да тэмээ. Одоо болдын шар тэмээ тав даар явж байна. За энэ аманда хөөштөө. Аманда хөөштөө энэ хүрэн дэлтэй залуу унсан. Далагийн хард тэмээ алга байна гэвч. Далагийн хард тэмээ алга уу? Энэ мадхагийн хард тэмээ байна. Ахны амир дөрүүжин суурь мантхан нар ингээ хар тийм ээ шар тийм ээ дөрүүжин нэг атхагийн атхан батай улаан тийм ээ шүү дээ энэ наадтнываа тийм за энэ дэл одоо захны дөрүүжингийн тиймэд ургамлын тиймэд одоо өөрөө хэлбэл толгойд явж байгаа юм байна мантхагийн хоёр тийм ээ Захгүй ангийн дөрвөлжин сүм ээ. Мантхагийн. Мантханар нь хоёр тийм ээ. Хоёр гурав даар явна да. За баяныгийн хард тийм ээ орж илээ. Болдын шар тийм ээ. Найтри улаан тийм ээ. Орцагийн улаан тийм ээ. Хиний хүрэнд биш тий. Далагийн хүрэнд тий хар тэмээ явчих. Аа тэр явлаа. Тэр их юм. Шагдар сүрэн баатрын хард тэмээ. 11 2-оор 8 9-оор цаваад явж ин да. Хүзүү зонгосон жижигхэн хөнгө тэмээ орд ирсэн. Энэ завхан сумын тэмээ юу энэ? Завхан сумын тий. Гэний тэмээ байна.
Мамогийн тийм ээ. Амарчрын тийм ээ. Ноцтой жижигхэн буруу нурхаа хөхтэй мэ орж ирсэн байна. За энэ бол явахаар тийм ээ байна энэ. Уртын толгойн тэмэд бол их ойрхон байна зүгээр тэгээд энэ уралдсан хашир олон жил уралдсан тэмэнүүд одоо их олон байгаа хаа гэж бодож байна. За энэ 15 тэмэнүүд дотроос уршиж орно. Энэ Шагдар Сүрэнбаатарын хард юм байваа. Ягаан дээлтэй. Ягаан дээлтэй хөхт үзсэн Шагдар Сүрэнбаатарын хард юм байв. Баянагийн хард юм хаа юу нөө? Баянагийн хард юм. Эхний 5 тэмэн. 5 тэмэн дотор явлаа. Энэ цаалчин. Цэнхэр дээлтэй хөхт үзсэн. А биш үү? Энэ цахны дөрвөлжингийн мандах нарынгийн хард юм. Мандах нарынгийн хард юм. Тэр хөхт нь босч суугаад байгаа хөхт. Энэ тэмээ унахад бас их өчр байдаг. Энэ дөрөн дээрээ босч суугаад байгаа бол одоо бие дэх амар унсан хүн дээр тийм байна. А тий. Энэ захгүй ангийн ургуулын болтын шарт тийм ээ. Тийм мөнгө болтын шарт тийм ээ. Мөнгө болтын шарт тийм ээ. Тэр бас суугаад байгаа хөөхтэн тийм ээ. Тэр хөөхт нь унаад сарцсан хөөхд байна тийм. Ажиж явахгүй. Дөрөн дээрээ үлдээж удаа тэмээнийхээ явдал тааруулаад. Тий. Тэр бол одоо тэмээндээч хөөхтөөч. Энэ аюушин баянагийн баян мөнгө хөрөн тийм ээ. Цохойла. За, болтын шарт тийм ээ. Талгаа цохойлгоо да. Болтын шарт тийм ээ. Хагийн тийм ээ. За энэ уралдааны газар бол их яруу тэгшхэн ийм одоо бут бодрог нь багтай ийм газар байна. За энэ яган дээлтэй тэмээлэнд одоо их төв багтай. Энэ улаан шар дээлтэй. Энэ хүн шүү дээ. Алцгаа шүү. Оо гоо гоо цаадлах нь олзоо. Наадлах нь. Хараа энэ хиний тийм ээ. Ургамлын мөнх бол мөнх атлын тийм. Оо мөнхтэй хүрэн тийм ээ байл. Захны ургамлын. Энэ бол алдартай тийм ээ. Энэ бас энэ уралдаа төрүүлж ирсэн тийм ээ. Тийм их сайн санаж байна. Болтын ургамлын мөнх болтын шар тийм ээ бас төрүүлж ирсэн орд. Аа. Захны дөрвөн баянагийн хард тийм ээ. Энэ данан аар төрүүлдэг тийм ээ. Захны дөрвөнгийн мандах нарангийн шар тийм ээ. Зайлан бүртээ шат. Болтын баярын улаан тийм ээ. За ингээд эхний дөрвөн баярын улаан тийм ээ. Дөрвөн тийм ээ. Араад ирсэн. Болтын баярын улаан болтын шар тийм ээ. Баянагийн хард тийм ээ. Мандах нарны шар тийм ээ. Энэ дөрв бай нэг нь. Одоо хиний тийм ээ. Нэг нь одоо сайн танигдахгүй байна. А нэг тийм ээ танихгүй байгаа тэр дөрвөн сумаас ирсэн байж болно Наранбулаг сумаас ирсэн байж болно тийм үү? За. За энэ дөрв рүү тав руу орж иж байгаа энэ ягаан шар ягаан дээлтэй хөөхд унсан. Удахгүй энэ ургамл сумын ургамл сумын тийм ээ. Бүгдэн хөрөн тийм ээ. Тэрний наадлын хөрөн ягаан дээлтэй. Наадлын. Олсын ураг тийм ээ чин баастын хөө олцохтын улаан тийм ээ. За. Баянагийн хард юм гэдэг чи одоо хэрэгс нуурын хар энэ хүн үү? Нуурын арддагтай шар болго. Шар болго багийн. Шар болго юм багийн. Аяшин баяна гэж. Манай захын сумд хамгийн олон өхөр тоололцсон. 108 өхөр, 109 өхөр тоолол. За энэ ширээ хөхтэй мэй байна. Тэр улаан шар ногттой. Өнгөрөө явлаа. Эхний тамид болоод ингээд явцсан байна. За нөгөө жижигхэн энэ нэг майтрын хөх юм байна. Энэ жижиг энэ шагдар сүмбатрын хард юм ээ. Шагдар сүмбатрын алдартай хурдан хард юм байна. Тийм. Баянагийн хард юм урд ёо. За ингээд одоо сайхан сайхан тэмээнүүд орж ирж байна. За энэ ягаан хөхтэй ягаан хөвстэй залуу унсан жижиг хөжүүн сонгосон хөхтэй мэй болрууша. Тэр нэг давшингуй явж гэнэ гэж одоо хэлхүүдэй энэ тэмээд яраас их жижигхэн биетэй хурдан хөдөлгөөнтэй ийм тэмээ ажиглаж байна. Энэ даруй тэмээ Наранбулаг гарлын тэмээ байна. Наранбулаг гарлын тэмээ байна. Анч явахгүй ийм томцгор зэгзэгэр уртлаг үйтэй тэмээ байна. Ер нь хурдан тэмээний бий бол одоо ялгагдаж танигдах уу тэмээ чинь? Танигдана. Ер нь хурдан тэмээ бол томцгор тийм 50 үйтэй. Тэгээ ер нь бэтрэх үү? Тэг хөдөлгөө хурдантай. Бэт сайтай тиймэл ер нь. Нилээ явна да. За нөгөө жижигхэн хөхтэй мэ чи одоо уршаа. Эхний бүөн тэмэн дээр орчлоо штэ. Тэр. Бүр одоо дайраад ороод эхэлж байна аа тэр. За 9 сар руу орж юм да. За энэ хурдж байгаа зам бол одоо тэмэнд бол одоо их юу багтай. Ийм зам байна.
Энэ салбар дээр явах байлаа да. Явах байлаа энэ шат дээр явахгүй учраас. Яган дээлтэй. За болтой шат дээр. Явган дээр явах нь дээ. Болтой шат явах нь. Энэ явах. Атхан болдын хөрөнд тийм ээ ер нь нодлон тавдаар байсан тийм ээ энэ жил Завхан суманд тэр ахトゥ хоёр аваргын нэрмж тэмээний оролдонд тавдаар байсан тийм ээ байгаа юм. Одоо наад өнгөнд нь яваад энэ жижигхэн хөрөнд тийм ээ. Тэмээ жижигдгүүл дээ ер нь. Тийм үү. Уралдахад тэмээ жижигдэхгүй. Ер нь уралдахад бол тэмээ жижигдэхгүй. Гол нь хөдөө хурд. Тэгээд ер нь алсын тамир. Тамир тэнхэл. Тэгэд уяа сайлах ер нь тэмээ бас адуу шиг бас уяа сайлах их хэрэглэн л дээ. Баянагийн хар тэмээ явда. Баянагийн хар тэмээ. За энэ дөрөв. Тэр цаад бүсэн салбадаг хөх тэмээ. Хөх тэмээ орж ирж 6 7 8-ын тэмээ. Юус 10-ын тэмээ дод ороод ирсэн. Байна аа. Шарвиндин хөх тэмээ байна тэр яган дээлтэй хөхтэй. Энэ буруу даруу. Даруу шир тэмээ байна тийм ээ. Ийм захны дөрвөлжингийн мандах нар ингээд тийм ээ. Аа мандах нар гэдэг хүн яриа. Энэ бас айрч байсан тийм ээ. Юу хурдан тэмээд бол бас ингээд хурдан моршиг энэ ойр орчныхаа нутгуудад бас алдартай цуутай байх уу? Аа цуутай байна. Тэмээ чингүүд энэ хувьд. Одоо энэ ургамал дөрвөлжин тэгэл дөргөн дөргөн нарам болог. Чагийн хар тэмээ гэдэг чинь тэр Монгол Улсын хөдөлмөрийн баатар шалгуурсан. Шалгуурсан баатарын хар тэмээ. Аа танаахан бол ачаа гэж дуу. Аа тийм. Авгаж дуулж. Аа. За ер нь ихний одоо энэ дөрвөн тэмээ бол таван тэмээ байна. Дөрвөн тэмээ байна. За энэ дөрвөн тэмээ бол төрүүлэх тэмээ энэ дотор яваа юу? А тийм энэ дөрвөн. Одоо ер нь энэ дөрвөн тэмээ дотроос төрүүлээ. Айрыг төрүүлж авчихсан тэмээнүүд байна. Мар шиг одоо шигшвэл нөгөө хурдан мар тасархаа мөр гэдэг шиг. Эдгээр бол одоо айрыг төрөө авчихсан тэмээ байна. Тэр зэгэл шар тэмээ одоо зэгэл шар тэмээ одоо хүзүү сонгож орж ирээд байна. Ахуй аймгийн Ургамл сумын Мөнх Бат гэдгийн шар тэмээ. Энэ урд нь одоо 12 төрсэн баг. 12 ариг төрөө. Энэ 10 гаруй ариг төрөө авсан тийм ээ. Энэ тогшоо. Баянагийн хар тэмээ. Баянагийн хар тэмээ. Баянагийн хар тэмээ бас баян ариг төрөө. 14 10 гаруй. 3 4 медальтай тийм ээ. Энэ төрөө ариг нэлээ олон удаа авсан. Одоо энэ жил сумын алдарт уяач болох гэж байгаа тийм ээгээр. Аа. Тийм залуугийн тийм ээ. Аа. Мөр шиг одоо энэ тэмээ бас хурдан байна. Энэ яг л Аа. Хурдан морь одоо нэгэ тасраад энэ морь сайн мэгээр тасарчдаг. Одоо хаа газрын баяртал болдог. Энэ тэмээд бас л тийм байна. Юурээс уяа саалган та эзэн уяа сурцсан. Уяа саалган унаа сурцсан. Унаа сурцсан, уяа сурцсан тий яг тийм л байна морь шиг тий. Нэгэн уу одоо бас юм хурдтай тийм үй үй дамжсан хурдан тэмээ. Бүгдтэй хөхтөвэй улаан төвөө шүү дээ. Тэр цаатлын яг юу дээ. Улаан шар дээ. Тийм шүү дээ. Ургамл сумын. Тэр ургамл сумын Мөнх Батын шард хөрөнд юм аа. Энэ бол бас айрх тийм. Яг нь тэр лого дээлтэй хэний үү? Энэ одоо сайн танигдах юм аа. Энэ гадны тийм ээ. Оо энэ. Цааш шард дээлтэй. Нуурын арслын тийм ээ байна тарай. Одоо зөв талд нь яваад байна тийм үү? Зөв талд нь явж байна. Одоо нэг бас зөв цаагуурд одоо авах юм. Шагдан Баатарын хард тийм ээ. Одоо ихнийг нэмэр орж ирж байна аа. Залхаж ий. Хойноос нилийн тийм ээ орж ирж шүү. Энэ дөрүн тийм энэ бол ирж шүү дээ. За энэ хоёр тийм ээ ихний дөрүн тийм энэ очно. Энэ хуучин явжсэн тиймэд байна. Энэ арын буун тиймэд их сүрхий хүчтэй орж ирж байна шүү дээ, тийм ээ. Тэр энэ тийм нэг сүрхий хүчтэй л орж ирж байна. Далайгийн хар тиймэд чинь шүү дээ. Тэр чи хаага явсан удаа одоо Шагдан Баатарын хар тиймээ удаа хэрэгэл байга орж ирж байна. Тэр Баатарын хар тиймээ ч одоо ушаа орчлоо. Орж байна. Эхний хэдэн нэмэр орж байна. Одоо бас ингээд унсан хүүхдэн өднөр чи одоо тэмээгээ уурштуулах шахах одоо ийм юмнууд бас байна мэт. Аа байна. Шахан батн тэмээнийхээ байдлыг харна. Хасаг ташуурдаж үзэн. Тэгэн ард нь яваа тэмээдээ харна. Ард нь яваа тэмээ дээ харна. Дээр нь одоо эднэр бол болоог өн. Эднэр яг л нэг темплтэй явж байна. За одоо энэ тэмээ дотор гал гарна да. Гал гарна шүү дээ. Энэ тэмээ дотор гал гарна. Одоо гарна да. Одоо хэдэн километр? 7 км явсан уу? Талгаанд яваа тэмээд бол одоо юусан мочоог өгөхгүй байна шүү дээ. Амар тэмээд гүйцэд ирж байхад тийм аа тэд нэр одоо хэвийн чигд одоо явж байгаа нөхөө. Аа тийм дэгдэл ер нэг сайхан тийм сайхан дисчин да. Та болдын шартан байж яваахан толгой илүү. Тий.
Мөнхөтэй ширтэмэ олзгын удаан тэмэ. Одоо газар барай хаарчсан. Одоо шах тэмэгэ шахч эхэллээ. Шахч эхэллээ да. Сайн ихний тэмэ чинь хоёр жахан тасархаад удаа тэгээд ууш тэмэд уу шахцаа яа. Одоо энэ. За гурав дээр яваа. Хартмэч байнагийн хартмэ юу? Байнагийн хартмэ гурав дараа яваа. Тагтэрсэрэн баатрын хөрөнгөтэйд 3 руу орлоо. За тийм. Айгууд бол төрүүлэн дэ. 50 цавц бол цаана хамаг ондоо байна. За байнагийн хартмэ гурав эхний хоёр тамины баруун талаар дайрлаа та. Баруун талаар нь Захгүй аймгийн ургам сумын Мөнхөтийн удаан төвөд дайрн надаа тохирлаа. За Шагдарсан Баатрын хар тэмээ 3 руу орлоо. Дайрлаа. Энд чид урсланд да явна. Тэр хар тэмээ явна. Одоо хөөгч явах чи байна. Байнагийн хар тэмээ ч гэсэн явна. Ингиж бөөнөр оруулаад өгнө чи барай чинь төвхтэй болох юм даа. А цуурна. Зөв талаараа орсон тэмээ нь барина. За зөв талаар нь тэр Шагдарсан Баатрын Хүрэмээ орчмоо да. Тэгээ орцсон юм аа. За, хоёр дээр тэр. За, Захгүй ургуун сумын Мөнхөтэй шарт юм. Хоёр дээр явна, гурав дээр Захгүй ангийн дөрвөлжин сумын Отгон болдын улаан тэмээ явна. Дөрөв дээр Захгүй сумын Шаруулгын Баян мөнхөн харт тэмээ явна. Тав дээр
Захгүй сумын арын дөрвгийн баастай олдтын улаан тэмээ явна. Одоо ер нь ингээд тэмээ энэ чигээр орох баха. Одоо ихний хурд тэмээн дээр төрөө үзүр хошоод үзүр тэмээ гарнта одоо та байныг харт явууллаа да хөөхт нь. Явцгаа. Байныг харт яваасаа. Аа явчих. Таарчин. Байныг харт. Байныг харт орчлоо. Ямар. Шагдрын Баатарын харт юм хоёр даар. Тий. Гурав даар дөрвөлжингээ отхон болдیں۔ Хав даар. Олцгийн болон тийм ээ. За манай нутаг бол тамагарын алдартай ийм сайхан нутаг. Тэгээд энэ тамааны баярыг бол одоо жил болгон уламжил болгон зохион байгуулдаг. Жилдээ бол 2-3 удаа зохион байгуулж байна. Аа өвөл бол одоо өвлийн сард манай улаан гомдох нутгийн зөвлөл бол бас зохион байгуулж байгаа. Өнөө жил бол анхудаага арын одоо багтаар юу хийхнүр багтаар сайхан буур шалруулах хэмжээ зохион байгуулсан. Энийгээ бол уламжил болгож жил болгон явуулъя гэсэн бодолтой байна. Ерэн энэ тамааны баяр наадам хийнэ гэдэг бол их том ачаалогдaltaй юм. Энэ одоо бас гэдэг техникч байгаа энэ үед бол тамаа малаа үнжидлэх ийм одоо ахуун хэрэглээндээ хэрэглэх хөөгт багчуудаас сурчлах ийм зорилготой. Тэр энэ тамааны баярыг бол хийж байгаа нь бол их таашаалтай байдаг. Бид хүмүүс бол тамаагаараа үнжидлдэг, ахуун хэрэглээндээ хэрэглэдэг бол энэ тамаага баяр наадам болгож ингэсэн үед хэрэглэж байгаа нь их одоо сайхан үйл ажиллагаа болж байгаа гэж бодож байгаа. Тэгэд энэ хаврын тэрүүн сарын тамааны баярыг бол манай Улаанбаатар хотдох нутгийн зөвлөлийн дарга хиймэр сонгоо өөрийн аавынхаа нэрмжит болгон одоо 13 дахь жилдээ зохион байгуулж байна. Тэгээ хиймэр сан ахта ажил хөдөлмөрлөлтөнд өндөр амжилт сайн сайхан бүхнийг хүсээрэй. За тэмээний баяр маань их сайхан өргөн дэлгэр болж байна. Байга бүгөө энэ сайхан хаврын тагт. Нутгийн дан олондоо ирүүлэн сайхан хүсээрэй. Нутгийн улс аймгийн нутгийн зөвлөлийн хүмүүс энэ жил болгоны тэмээний баяр үйлс болход Жамсан гээд Чөлөө Батлын улаан тэмээ хоёр жил энэчлэн тэмээний баярын онцлог нь бас юу байх шүүгээ бас ингээ үзэж байгаа хүний хувьд дээ харах. Чуулган болж энэ тэмээний баярын онцлог болохоор асар их олон тэмээж ирсэн байна. Тэгээд энэ өөрт сумууд одоо Зохион аймгийн Ургамал дөрвөлжин Ховд аймгийн өрн гэсэн сумуудаас бол тэмээж тас ирж өргөн оролцож байгаа нь тоостой байна. Монгол улсын тэгээд энэ нэлт мэлт нь бол одоо энэ асар их гой зохион байгуулалт болж байна. Ганц өргийн шарт Намтар дүг баялагта найрцаг ард түмэд Улс аймгийн Захан сумынхаа энэ хүү тэмээний баярыг зохион байгуулж байгаад туулийг баяртай байна. Манай дөргөн сум маань Ховд аймагт сүүлийн 3 жил одоо тэмээгээрээ тэргүүлсэн ийм одоо сайхан бахтам амжилттай явж байгаа сум аа ингээд олон жилийн төвөгтэй манай дөргөн сум Захан сум маань бас хоорондоо малчин ард маань нэг нутаг дэвсгэр дээр нийлж одоо аж төрдөг ийм сайхан одоо амьдрал нь холбогдсон улсууд бий. Тэр утгаараа бас бид бүхэн энэ тэмээнд оролцож байгаа тэмээний баярт бас ач холбогдлогч бас сум орн нутг нэлээм бас хүндэтгэлтэй хандж байгаа. Ер нь бол оролцох бүрээдээ бас манай сумын тамирчид, манай сумын ганган хос маань бас шалгарч байсан ийм түүхтэй ийм бас сайхан холбоотой сумуудаа тэгээд энэ хүү тэмээний баярыг зохион байгуулж байгаа Завхан нутгийнхаа удирдлагууд болно нутгийн зөвлөл нийт одоо оролцож зохион байгуулж байгаа нийт баг үрэлтгэнд нь цаашдын ажил өдрөнд нь амжилт хүсье ингээ баярлаа. За энэ буухэ тэмцээн одоо ингэж зохион байгуулдаг юм сайхан уламжил тогтж байгаа юм Завхан суманд энд бол одоо нэгнээс хоорондоо километрийн зайтай дөрвөн цэгт одоо энэ үйл ажиллагаа одоо нэг нэг хүнтэйгээр ингэж бүх авралдаан явна. За энэ бол одоо өөрөөр хэлбэл тэмээ нэг айс нь одоо тушааг нь аваад бүйл зороод тэгээ тэмээнийхээ тушааг аваад тэмээгээ унаад тэнд одоо дараа тишүүлж дараачийн цэг дээр очиход тэнд нь одоо дараачих нь одоо үйл ажиллагаа эндээс уламжлаж эндээс эхлэх ёстой. Энд бол эмэгтэй эрэгтэй хосууд өөрөөр хэлбэл оролцож байгаа. За энд бол одоо манай Завхан сумын
тэмээч за Ховдой аймгийн Дөргөн сумаас ирж оролцож байгаа багийн тэмцээнд оролцож байгаа. Бүүд гэдэг бол маш их учиртай зоорогддаг. Энд бол одоо тэр тэмээнийхээ хааг одоо сэтлэхгүй за ацны хэмжээ байна. За энийг бол харгнаар хатуу хар гэдэг модоор хийдэг ийм учиртай. За төрүүчийн тэмээ бол одоо бууля аваад одоо мордож байна. За одоо дараачихын цэгтэр манай зурглаач очих байх. За энэ дээр бол одоо ингээд тэмээгээ хэвтүүлээд маш хурдан хэвтүүлж хурдан. За тэр амжаад одоо хэвтэж амжаагүй байхад нь зарим нь мордож байна. За ингээд энэ бол нэг төрлийн одоо мундаг одоо уралдаан. За ингээд энэ бол одоо төрөнд нь мордсон залуу маань тамирчин маань одоо хоёр төсөв рүү байрч байна. За энэ тэмээний тишээ бас тэмээ бас тавардаг, таврахаараа хүчээ алдаж удаашрдаг гэж ингэж ярьдаг тэмээтэй болсон. За ийм шахан одоо ирлээ. За энэ дээр одоо туга дараачихаа одоо бүхээ нэг эзэнт шилжүүлэх ёстой. За эндээс одоо тэмээний тушааг аваад дараачийн хүн одоо мордох ёстой. Энэ тэмээний зогдорт одоо зүгээр даширамт хэлэхэд энэ жил одоо сүлхэр их шахан ургасан учраас энэ тэмээний зогдорт наалдсан одоо ийм байна. Сүлхэраараа манай гоёхан одоо шахан хоол, шахан цай, шахан одоо эмийн одоо төрлийн ургамал энэ одоо бөөрийн өвчтэй энэ хүмүүс хэрэглэдэг ийм ургам шүү дээ. Тэгэхээр энэ тэмээнийхэн зогдор наалдсан явж байгаа нэг ингээд бодвол бас ямар шахан баян утга вэ гэдэг нэгтээс ингэж харагдах юм аа. За энэ дээр одоо төрүүчийн тэмээний тушааг аваад мордсон. За наадалт нэг тэмээ дээр эхний тэмээ бол тавраад байна, дараагийн тэмээ гүйцэхгүй байна. Энэ одоо ингэж явсаар одоо очих хэвээр энд дараагийн цаг дээр ирж энд хоёр алд бурантаг одоо томж гараараа алхтаж томж одоо тэгээд дараагийн тэмээгээ унаа тэгээд хомдох ийм ажиллагаан дээр одоо очих хэвээр байна. За энэ бол одоо машинтай дагж байгаа учраас бас жаахан хөдөлгөөнтө төрсөөд энд дөрөв болж байгаа хэнийг бас манай үзэгчд харж уучлах байхаа гэж бодож байна. За энд бол эмэгтэйчүүд суусан байгаа. Энэ эмэгтэйчүүд одоо энэ дээр яг тэмээний ноосоор зогдор өвдгөр одоо төвдөг хийсэн тэр төвдгээс авч одоо энэ бурантхийг хоёр алтыг томчиж өөрөөр хэлбэл энэ тэмцээний тэргүүн болох ёстой. За энд бол янз бүрийн байдлаар одоо эмэгтэйчүүд энэ тэмээгээ малддаг, тэмээтэйгээ хамт амьдэрдэг энэ сайхан ард түмэн маань энд одоо энийг хийж байна. За энэ бурамтад томох гэдэг нь бас тийм амар биш ажил. Энийг одоо ингээд дүүлдэж одоо хэмжүүлээд энэ яг одоо цэг цэг болгон дээр тусгай шүүгчд сууж байгаа. Энд дээр яг зөв хийж байна уу, муруу хийж байна уу, дутаа байна уу, дутуу байна уу гэдэг бүх юм одоо ингээд явах ёстой. За энэ бол одоо Ховдой аймгийн Дөргөн сумаас оролцож байгаа баг тамирчид энд харагдаж байна. За ингээд төвдгийг нь барьчихсан. За энд бол одоо энэ манай Завхан сумын баг энд байж ах шиг ингээд одоо бас нэг төрлийн тэр малчтын одоо язгуур сайхан өв соёлоо авч байгаа нэг хэлбэр. За энэ Дөргөн сумын баг одоо хэлбэл бурантга томоод одоо хамгийн түрүүнд дараачиха цэг рүү гарч байна. За энд бол одоо тэмээгээ хомнох ёстой. Энэ одоо зүгээр даширамт хэлэхэд одоо хом шат гэж тусгаа ийм тэмээнд одоо ачаанд хэрэгэлдэг ийм зүйл байдаг. Энэ бол одоо бас орчин цагтаага ойлгоод бас алга болж байгаа ийм хэлбэрээнд ажиллаж байна. За энэ бол одоо хэр 6 хамтаа байдгийн учир нь манай ойрдуудын энэ 3-3-аар нь тэмээ хамнах, 2-аар нь өмнөөр нь 2 тэмээ хамнаад ингээд 5 тэмээ ачдаг. Одоо босдог. Ийм учиртай энд бол одоо энэ Ховдой аймгийн Дөргөн сумын одоо тамирчид одоо энд төрүүлж ирлээ. За одоо энэ дээрээ энэ бэлдсэн хом шатн дээр энэ бэлдсэн юм дээр одоо далбаага туга шилжүүлээд одоо дараачихаа үйл ажиллагаанд орох ёстой. За шитгч байна одоо тэгээд. За энэ дээр бол одоо яг бэлэн болгочихсон тэмээнд одоо хом дээврээр одоо туургаар одоо тэмээнийхээ хомыг хамнаж байгаа юм үйл ажиллагаанд харагдаж байна. Тэгээд тэрэн буюу одоо ханаар хавчих юм байна. За энэ бол одоо бас манай хөдөөний малчтын одоо өдөр тутам хийж өдөр тутам энэ үйл ажиллагаа явагдаж байдаг. Энийг одоо хэн болгоо хийж байдаг. Ийм сайхан одоо үйл ажил. За манай Кыргыз суманд одоо бас энэ тэмээ хомдох уралдаан тэмцээнийг одоо бас явуулдаг тэмээний баяр хийхээрээ энийг бас ташаан хэл хэрэгтэй. Ер нь энэ одоо бас их хүчтэй одоо тэмээний тэрмний толгойг бол хоош нь харуулж ингэж одоо хомдох ёстой. За энэ уртхын их ойрхон
توش جودی زخ آرین ندارد تا چنگال خطری دراسن تا چنگال دک این چین چنگال گان ادغام تیر دیگر توان آت هم ات هیچین تار دیگر مشرت ه زاین که چنگالات ز ات دیگر دین هم تو تیم گوییت تیشوت سرول دراسن دیگر درخش است تیر ود ل تا بخ سه هم نکته هم بدول این گنیار تیر میر هفتم انتمنی هم بدول دک تیپچرته وقتی که داد درآتشی ها تو تمرچی من تیمین دم ها دین تیمی کوتیاد آتشوسته هرخن نگاه اولیشون بارم تو تامسون استاد داد هرخن یکیم جمعین دروغی نخواهند دید بارم تو ماشی خمیشته تامچ این ها تیمیگه ها اون هات تا هم تا تیمیگه کوتیاد برندی چگو تا یه دا اینی ها تو اسکی دیرک تیمیگه تا تو تمره تا درآتشیم گروم ها تو بارم تو وارد زیرکش خود تامکشون بین ها تو ایرچین Saya ada orang cakap tinggal di bawah dasar dan juga terlihat betul betul. Mana kan cakap taksh in, di mana kan itu mesti hilang mesti ada masih ikh sahna rata hidup bawah sembilan jenis itu di mana mungkin nak tar nak tusun bersih. Tato in der basharatna dulu. Saya ini orang cakap kan ada nego ham syakir jemini terus hilang. Tato in udah ada orang terbesar. Ia mesti ada in ikh hawar bersah. این تیمی که آتش چرگی دیگه ولی سوم شلاسیم، اتا این مدتیه که اینکه حرکت کارگاهی سیم چرگی سه حرکت دک، که اتا سیر شد، شد نه سیر گی چرگی بوده این، چرا تا زاین دو درآشین تیمی نیست، هم نه تا درآشین اتا یون تا آشنا، زاین ود اتا وسیم که مختیم آن وسط اوم سیرک سین، بس آیاس چادرین، بس حرسین، حرسین اتا یم. سخن اتا دیمچه اول تاین، زخاب دچ، باعث اینکه زخم باعث چه گذاشته ماست. دادر خدای دریکیم، زودتر وقت این نسمنا زادو چود، هایچی ماز خورخ، متوجه شدیم که دوسره دوسره چیو دوسره مرد چیست دیمین دیره. زاین جدی افت چه ما این دیمینی، اتا بوخا اول تان اول شدیم. روبرچیم یا وقتی چون زادا برای نگذار تاچیچ، اخنی دیمی گذاشته دیر. یکی برند آتش را گنده می‌دارد تا خود دارد. یا سعی نداشت هفتم گنده رو گنده مسافر بسوم باگین. اتا دیمه یک هم تاشت تگاین خورشید توکت دواغا تاره دیدوشتی خام. گدین بوقه دیم چن هفتم گنده رو گنده مسافر بسوم. باک دیمچی دیگون برند آتش. سعی نداشت برد توسط شگن تگاین. شگن دیگ اتا این نادر یوند تکچه ولی چرا سخواتری هم بسوم. زمان زخم سوم استرگن همه اینقدر هندیچ، اتاق موسیقی میذاریم. وقتی که ما زاینی در اتاق تکو بسیم، سخن حسش کرده، سخن تیمیت سخن است، حسود یه چیز کرده. این تیم چند خسته، این یه اتاق گرم تیم چند روزی دیگه زخم سوم تیمی نمیر، اول چیچ، اول چه کاریه؟ زاین دو تا من شدیم. حسرت سنگ واقعیت می‌آد، تیمی که عالیت، زاوس همون باس سورسون پویت سنگ اتیم، ایا وقتی از خرسان یا نوشت آبی، زخم هرچقدر هاگچین، اتفاقی نه. زمان از خون سمت دو همگی این خاطر تیمی که این گروندون، تیغارو تیمی که دندس رونگش کن باید این بین این خون با دنچل، مقدم، عرضوین اتا عرضوین در احتمال بدخنی از نرشت خرسان. ایم هم باعث بیت واسین درای این خونده است نبودی که چتاو خونده واس کروک خود نه زخم سومین و داد هم دستگیرگان هم کن قدر بودم نه افسایم که این بیشتری دوست هم ترین عجیبیم قدر این داد این چی داد شنیر تدرس سومین سه مرچون گود زمان من قط مرچت زد زوغاست دیش تیمیت و دای مرچت داد این شگن جرم شد چرا ایم هر این دیو بود چون زد این داد سومین سه مرچنی اونودی اینگرین تیم دی زمان و دا زوغاست دیش تیمیت هنگام آروم خیر وادی کجا زد این زخم سمت زاوست داد جیل و دخون زون تیمیت باد زون تیمیت نیگ نه درخ کجا داد مرچت باسی خدا توش تاجلتیم بین این دستین که حرکت ود دیگه در نسی دیشه ودات خیرتون گروت میته خون بود خیرتون است دیشته میته خون گرو درون ود خون باید کجی میچرچن دیگه گرون زون تهین دمته خون ود اتا گر نیگه گه اینکه زخم سومان ود این خیر من گرون درگان امکان خیر من گرون درگان دادامینگان ایمن زو گروت میه تا دوستن کجی میچرچن ما
яах одоо нэгдэлтэй мэрэсэн суур яах вэ ингээд. За дараагийн тамаа хариулжсэн би. Одоо ингээд яах өнөө жил 100 гол тамаа тоолуулсан. Улаанбаатар утас манай тэмээний баяр. Аах би бол хэдэн. Утгийн мууд цэндэрэгчийн мигмар тамаа мэс нэгдгийн талбарж байгаа их баярлж байна. Сэдэн болдрын хаан гэдэг. Тэмээ ер нь өсөх гэдэг нь гол нууц нь бас юу байна? Оо тамаа гэдэг юм ачаа одоо мөнхн ам их сайхан. Замхны удаан батар утас. Нас 58 та одоо би тамаа гэдэг юм бол одоо нэгдэлтэй мэрилжсэн соор бол одоо би тамаага нэг хайрж өсөх гэдэг. Тэгээ хайрж одоо надаас гоён тишг болсон. Ашиг мэдсэн хүмүүс сайхан мал байгаа юм аа. За баяр та байна баярлж байна одоо. Би одоо 5 жилийн өмнө 100 тэмээ тоолуулсан. Тэгээд одоо энэ жил 151 тэмээ тоолуулсан. Тэгээд энэ жил анхны 1000 малчин нэг батланж авсандаа баяр та байна. Одоо тэгээд та бүхтэн ажил амжилт танаа телевизийн хамт олон сайн сайхан бүхнийг хүсээрэй. Оо би одоо 90 жилээр 60-аар тэргүүлсэн. 90 жил, 90 жил байгаа. За 70,000 тэгээд 70,000 үн сайн байгаад энэ нэмэрд адаргаар адарганы бүтэн насаар бүгсмэр давчихсан. Тэгээд өнөөдөр ингээд 100 тэмээ тоолсон. Алтарт уу яач тодэмдгээр шамжиж байгаа да туулих баяр та байна. Баяр надад сайхан баяр дараа гэж хэлэх байна. За би энэ жил тамаагаараа энэ Кемер сангийн тамааны уралдаанд өөр 6 7 жилд аймгийн тамаага нэг хоёр 3 4 аргадуулаад аймгийн авраг болсон их баярлж байна. Аймгийн авраг одоо тэмээ чи гэсэн үү? Аа, сумын авраг. Тэ. Анкна. Анхны одоо гэсэн үг үү тийм ээ? Аха. За тэгэхээр бас тэмээгээ бас хідэн толгоогоор өсгөж чинь. Ер нь та уяас ойлгоо бас яаж тааруулж? Аа би уяас ойлгоо өөрийнхөө яг бутсан сансараа яг өөрийнхөө тамаг нэг намар 9 сард барьж уяал. Нэг 20 хоног уяал. Тэгэл тэрнээс хойш тэгэл иж уулгаал тэгэл яг тааруулаал. Сойлгоал юм дээр 50-60 тамаа та би. Тэ өөрийнхөө. Би 5 хошуу малыг яг төрөл төрөл өсгөж байгаа. Аа. Яри хэдэн жил та одоо энэ тэмцээний төрөө авч байна? Аа нэг төрүүлээл 2 удаа 2 төрөө 3 4 наар тэгэл баахан авч байна. Тэ одоо энэ жил сумын авраг сумын алдарт уу яж гэж цул аваад их баяр та байна бэлгшээ та. Саахан энэ гал дахад л да унд минь саахан хаварч байгаа энэ уран нутгийн яхт өнөрт их саахан баярын минь дэвшүүл яа. За энд одоо сайхан хосууд шалгаруулсан тийм ээ сайхан одоо ховцс энэ төр өмсө за энд одоо тав хүн харж байгаа хүн хөөрдмөр хөөрхөн жаалууд одоо тэмээгээ унчсан тэгээд одоо хосоороо одоо ингэж энэ тэмцээнд орж ирж байна энэ асрынхаа урдуур за мөн одоо насан туршид маань одоо энэ дээр бас одоо ижилсэн ховцс ижилсэн тийм ээ за мөн одоо тэр тэмээнийхээ эдгэл хэрэглэр энд одоо өрсөлдөх юм уу одоо энд хит тоодох их мэтчлэгийн одоо мартадж байгаа манай өвшөлүүд энд бас хээхэн нийл гарч ирж харагдаж байгааг тав хүнд одоо хэлэхэд илүүдэхгүй энэ бол цөмөрөө малчид манай малчид маань одоо ингэж хөөхтэй зам одоо хосуудаа ингэж бас өргөн дэлгэр сайхнаар одоо гаргаж ирж байгаа энэ ижилхэн одоо бүхэн нугархаал бол хоёлаа нугархаа байх аа ширээ бол ширээ басаа байх гэчээр одоо энд ингэж хөдөлгөсөн юм асууд орж ирж байгаа энэ бол яг сумаас мөн одоо захын сумаас захны дөрвөн жиг ургамлаас за ховд аймгийн дөрвөн сумаас одоо асууд энд орж ирсэн ингэж явж байгаа за энэ бол одоо бас нэг шинэ хэлбэрийн тийм одоо тэмээгээ алдаршуулах за малчнаа одоо тэтгэх бас нэг юм өгчөөлмөр болж байгаа за энэ та бүхэн анзаарч байгаа яг одоо мөнгөн Нагттай хоёр тэмээтэй юм хас ирсэн байгаа. Энэ бол Ховд аймгийн дөрвөн сумын асууд юм байна лээ. Бас урд нь Говалтай аймагт, Баянхонгор аймагт энэ асуудын уралдаанд оролцож бас төрүүлжсэн тэмээндээ нөмрөг хийсэн байгаа. Бас нөмрөгийн тухай бид лавлсан энэ ер нь морин хийхэд тэмээнд хийдэг өгсөн чаар сүүлийн жилүүд одоо ингэж хийдэг болж байгаа юм байна. За мөн одоо манай тэмээний наадмыг бол Монгол үндэстний телевизийн гарал студ бадам самбуу захиралтай энэ хөрвүүлсэрж бас энд нэгтгэл хийх талиндаа бас үзэгчдэд нэг юм бас өрөхээр ажиллаж байна. За энэ тэмээдийн одоо мөнгөн огтнууд одоо энэ хоёр хос Ховд аймгийн дөрвөн сумын Сэр багийн малчин юм хоёр залуу одоо өрөөр хэлбэл тэмээтэй хос төрүүлж
шагнал авчихын мөн энэ хоёр маань одоо бүх оролдоонд бас тэргүүн байр эзэлж одоо шагнал өртөж байгаа гэдгийг хэлэхэд илүүдэхгүй энэ хоёр дөрвөн сумаас ирсэн хоёр хас бол одоо хоёр тэмцээнд төрүүлчихэж байгаа юм. За мөн одоо Зохион сумын одоо Баянагийн хөрөм гэдэг тэмээ одоо энэ тэмээний оролдоонд төрүүлсэн за шагнал бүхний зөвшөөрөл авах арга байх энэ бол одоо шар бүлэг багийн марчин залуу өөрөөр хэлбэл тэмээний хөлдаан тэмээнд төрүүлсэн ийм одоо очиртаа за энэ Завхан Ховдоонгийн дөрвөн сумаас бол одоо сумын засаг дарга Заяан өөрийнхөө одоо баг тэмцдэг одоо энэ өдөртөж ирээд өөрөөр хэлбэл наадмын хоёр шагналыг хүртээд явчихж байгаа. За энэ дээр бол одоо манай завхамчуудын бас сайхан чанар нь бол тэр хин төрүүлэх нь хамаагүй хамгийн гол нь тэмээ гэдгээр сайхан малыг сурцчилж олонд хөргөж байгаа нь одоо их бахархууштай юм байна гэж ингэж ярьж байгаа гэдэг нь сонссоо ер нь тэгээ тэмээ гэдэг бол Усан аймагт энэ баруун аймагуудад байдаг юм а гэдгийг энэ одоо манай завхамчууд хоёр удаа тэмэн тэмээний баяраа хийж өгөө ингэж харуулсан ард юм одоо гурав дахь 18 хоног хийхэд төлөвлөж байна. За тэгэхээр 2017 оны бас одоо тэмээний завхан сумын тэмээний баярт бас сайхан хосоор шалгарлаа. Профессоргийн гэр бүлийнх нь тэгэхээр бас сэтгэлээсээ уулзахгүй өмнөх жилүүд төр энэ тэмцээн уралдаан дээр нь орж ив. За завхан сумын тэмээний баярт ирээд оролцож төрүүлсэндээ маш их баяртай байна. Хурд нь бол сумандаа 3 удаа гоолтой их говийн тэмээний баярт 3 дугаар байр, Ховдоонгийн баруун мөсөн мөнгөлөг шаг шуруу мөсний баярт тэргүүн байр, Ховдоонгийн зүүн 6 сумын үшин тэмцээнд тэргүүн байр эзэлж сайн тус тус эзэлж байна. Тэгэхээр өнөөдөр энэ дээр дахин төрүүлсэнд маш их баяртай байна. Энэ нутгийн зоон олондоо сар шиний мэндийг хүргэе. Сайхан ард түмэн байдаг. Бас биднийг зөв хэмжээний таньж мэднэ. Тэгээд энэ нутгийн ард түмэн ахт өнөр өөрийнхөө сумын засаг дарга бас зөв хэмжээний хүмүүс бид хоёрыг бас дэмжиж ирсэн байгаа. Янз бүрийн тэмцээнд нас орсон. Бидээр бас бүх тэмцээнд нь ороод бас тэргүүн байранд орсон. Тэгээ бас их баяртай байна. Их гоё баяр боллоо. Инхэрийн гоё баяр боллоо. Бас агууштай сануулштай юм зөндөө байна. Тэгээд дараа жил болох сумынхаа баяр дээр бас янз бүрийн юм бас батсан төлөвлөсөн юм бас байгаа. Гэтэл тэр дахиж одоо ямарваа нэгэн тийм хосын тэмцээнд ер нь дахиж хийж оролцохгүй гэсэн бодол тэгж байгаа. Одоо бусдтай бас боломж олгож өгөн хүмүүстээ би тэр одоо зөндөөл их боломжтой бас их байрууд эзэлж байсан. Баярын хурдан тэмээний яргийн тойн тэргүүн байрт Усан аймгийн Завхан сумын шар бүлгийн сумын алдарт туяач Баянмөнхийн хар Усан аймгийн Завхан сумын Монгол Улсын Гүлмрийн Баатар Шагдал сүрэнгийн хар харгийн тавын хоёрт харгийн тавын гуравт Завхан аймгийн Дөрвөлжин сумын хараад Отгон сүхийн хөрөн харгийн тавын дөрвөл Урмус сумын хараад Балдын шар харгийн тавд Завхан сумын уяач, сумын алдарт уяач, Олзотын хөх, Энэл тэмээдийн эрхэм шинжин үрдсэн, Аслан зааны сүртэй амгалан тайвны бэлэгдэлтэй, Тулаа сатхар хамартай тунмал цагаан шүтдэлтэй, Тунгул харахан нүттэй тугын ширээ өхтөө, Уяан шинжин наландаа, Бүшүүдөргэн тавгандаа, Бүрдэн шинжин хөлдэндаа, Хуртай дарган хомандаа, Өндөр сайхан гүдлүүтэй өргөн сайхан сайжидтэй орон альбар бийтэй Өгөл савгар залаатай мөлүү хоёр чигтэй мөнгөн буурал тэргүүнтэй тэгширгэн дашаатай Тэнгэр шулуун гуйтай Таргуун зөөдөн сармустай тансаг нарийн дагдартай төвгөр номон өдөгтэй тэнгэр мэтгэр Баривтай харгаа мутан бултай хараа хэлсэн тавхтай Өрмөл нарийн мурандагтай ширмэл ганган дохомтой шитгэр залуу наачтай хурдан хүрн тэмээд Алтан говийн шимэгтэй ачаа даадаг чадалтай цацг сүүлэ хаялж цайдан талаараа жирийдэг уртхэл ойрлзуулж уудам талаараа жирийдэг гой нут хим бахархал ганган улаан тэмээд үлээ Баян мөнх гэдэг залуу одоо баяна гэж хэлдэг энэ күрэн тэмээний одоо олон уралдаанд энэ жилийн одоо 5-6 дахь уралдаанд төрүүлж байгаа юм байна. Энэ бол одоо тийм хүмүүс хурдан тэмээ чинь бас морь шиг өгшл харддаг юм байна. За бас
өөр өөрийн гэсэн бас тийм явдал за тэрэнд одоо уяас хойлог бас их харж тааруулдаг юм байна. За энд одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар шагдар сурунгаа энд одоо бас шагнад гардуулж нэг хүн 28 насндаа одоо 100 гүнээс 100 унаг 127 гүнээс 127 унаг баажуулж Монгол улсын хөдөлмөрийн баатарын болж хангасан. Одоо 87 нас цоглож байгаа юм сайхан бүрээ. За энэ шагнтай гардуулж байна. Энэ одоо сайхан бүрээн дүрс одоо баримл. За тэгээд одоо мөнгөний шагнал. За тэгээд засаг даргын хамгийн гадрын одоо шагнууд бас хүрдэж байгаа юм байна. За мөнгөнд одоо бас манай аж ахуй нэгжүүд энэ тэмээний нос түүхээ дээр бүтээгдэхүүн хийдэг одоо ийм салбарууд ийм аж ахуй нэгжүүд одоо бас энэ төрүүлсэн тэмээдэд за төрүүлсэн одоо малчтад бас шагнал гардуулах ийм үйл ажиллагаа энд явагдаж байгаа маа. Би энэ жил одоо 3 дахь жилдээ оролцож байна. 3 дахь жилдээ ирээд 3 дугаар байранд орсон даа баяртай байна. Тэмцээн уралдааны зохион байгуулалт их сайхан болж байна. А төрсөн нутгийнхаа зам олондоо өнөөдрийн баярын мэндийг бас өргөе. Би зохион байгуулалтын урган болсны уяач мөнгө болд байна. 5 жил энэ Хэмэр сонгоон баярт ирж оролцож байна. Тэгээд 2 төрөө 2 3 хайрыг авлаа. Намаг танд бүх зохон сумын нийт ард иргэд болон урмын сумын бүх ард түмэнд баярлалын талаарх сайн илэрхийлье. За өнөөдрийн тэмээний баяр сумтхын зөвлөөс хагдж 13 дахь жилдээ 13 дахь удаагийн тэмээний баяр боллоо. За энэ баяр бол жил жилийнхаа баяраас арай илүү онцлогтой баяр боллоо гэж ингэж бодож байгаа. За юу гэхээр зэрэг өглөө бас сумын захиргааныхаа арийн талбайгаас одоо тэмээний парад анхудаагаа алхуулж сумынхаа одоо гол цэгээр явж одоо сүмийнхаа хажуугаар гараад ерөнхий баяр наадмын талбайдаараа ирж нээлттэй хийж эхэлсэн. За дээр нь өмнө жилүүдийнхээ баяраас бол бас нэгэн онцлог нэг бол урлаг соёлын олон төрлийн үйлчлэгээ явлаа. За тэгээд тэмээний уралдаан явлаа, бүхэ тэмцээн явлаа. Ганган сайхан хол шалгарлаа. Тэгээд одоо олон шагнал дурамшил одоо хүмүүс авч ийм одоо онцлогтой сайхан шагналын хор болсон. Ийм одоо баяр боллоо. Тэгээд жил жилийн баяр ирэх жил одоо аймгийнхаа удирдлагуудаа аймагтайгаа хамтран одоо нутгийн зөвлөл хийж бүр илүү одоо өргөн дэлгэр болгоно гэж байна. Анхээс зэрэг энэ жилийн баяр үнэхээр одоо өргөн дэлгэр цагн сайхан нартаа гоё байлаа. Хүмүүс нь одоо цаг гоё байсан учраас их сэтгэл тайван сэтгэл тэнүүн ийм одоо сайхан баяр болж өндөрлөө. За ийм хүү манай завхан суманд бол одоо ханхын нуруу алтан хөхийн нуруу хоёрын дунд байдаг алга дарамхан 33 Монголын 33 одоо их говийн шинж бүрдсэн энэ сайхан говь нутагт тэмээний заамаа одоо тэмээчдийн за малчд хөдөлмөрчдийн сумын ард иргэдийн ийм сайхан одоо баяр энд өргөн сайхан болж өндөрлөө. За энэ баярыг одоо бас тохиолдуулж завханчууд та бүхэнд бас ирүүлэн газар жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. Чимгой до чиммигэ он нах тусмахын